Хоббич тэл заримдаа гэртээ шүн орж ирнэ. Тэгээ заримдаа зураг авалт өөр газар хононо. Тэгэл зураг авалт гээл 60 мар хоног гэртээ ирэхгүй явчихна. Тэрэндээ би бас жоохон яадаа шүү дээ. Аавыг өвтөд хүртэл би ингээд тоглолт тасалж болохгүй гэд би үлдэж байгаа байхгүй. Тэг манай нөхөр гадагшаа аваа явж байгаа. Тэгж яхад би бол тайзан дээр яг ингээд жижгэлж яхад зүгээр л би инедми шоу тоглож ийж ингээд төлөв сурсаад байгаа байхгүй тий. Тэгэл нэг л юм аа тэгэл ингээд урсаал халаас харагдахгүй. Тэгэл би зүгээрсээ амар өртө дургуу хүрчсэн. Урлын мэрэгчлээ амар юм бэ тий. Аавыгаа өвтөд хүртэл ингээд даа явж болохгүй. Хайж явж болохгүй. Тэгээд манай хүн чинь нэлээ олоо давч явж эмчилгээнд яваад тэгэл тоглолт дуусаад аврагаа явчихсан бас. Тим юм юм дээр би бол өөрөө айгүй мангар гэрээ эцэгтэй мэцэгтэй гэж боддоо шүү дээ. Тэ. Тэгэл гэрээ 60 хоног орхио явна гэдэг чи амар эцэгтэй. Хөтөө. Яг хөө манай хүн бол миний уран бүтээл болгоны хийж явах явцад ингээл итгэдэг ч гэсэн ингээл зүрхэн цоглол ээж дэм шиг ингээл санаа зовоол те ядрах вэ ингээ гэл хүснээр нь юм болохгүй байх вэ гэдэг. Тэгэл яг нөгөө уран бүтээл болгоны нээлтэн дээр манай хүн амар баярлалаа. Багасаа хит дахин ингээл юу болсон ингээл байждаг те тэр нь л одоо айгуу тийм барилж байгаа биш харагддээ шүү. Намаг бол мэдээж би миний хамгийн барилж исэн юм гэвэл манай аавыг өвдөж байхад одоо бүх имлэгээр дагуулж аваад гадагшаа авч аваад тэгээ бүр энэ итгэгт ингээд монголчууд нэг бүтэн юм бодол дүүр монголчууд нэг айлаас ихэд 5 хүн ирсэн. Ингээл байж хахад манай хүн хүмүүст нь орчуулгыг хийж өгөөл туслаал тэгэл аавыг айгүй гоё байлгасан. Тэгээ сүлийн мөч хүртэл манай хүн цугсан байдаг аа. Тэгсэн чинь хүмүүс бүр намайг ирэхэд хөөе хүргэнэн юм ба штэ ямар мундаг төрсөн хүүхд нь ямар мундаг хүүхдтэй юм бэ гэж бодож байсан чи бүр хүргэнэн нээсэн юм уу гэж хэлсэн. Би тэмдэр аль би ясна бүр ингээл байнг бүр ингээл харах болгонд хайр өрөөд тэр чинь одоо танилцаа тар хэдэн жил болж байна. Тэгээд анх бүтээр Анун компанид нэг компанид ажилладаг байсан. Тэгээд манай хүн болохоор өөр эдийн засгч мэрэгчлээ. Би тамирчинд нь аягүй дуртай. Юу ерөөсө бүтээр тэгэл Анунд ажилладаг байсан. Би биний аягүй сайн мэддэг байсан. Тэгээд би биндээ аягүй сайн байсан. Тэрнийгээ ингээд нөгөө хэлж чаддггүй. Тэгээд би бол ингээд бас нэг ингээд жоохон хилэл өгдөг байсан. Тэгэл тэгэл нэг 6 сар хамт ажиллаа. Тэгэл нэг гэрт орчихсон. Урим бол аягүй хурдан өнгөрцөн. Хурдан болоод бүтээр 10 сарын 2-нд турмаа хийж шидэд 10 сарын 7-нд турмаа хийсэн. 5 өдөр дотор бүх юм бэлдээд. Тэгээ хоёр талын аав ээж аягүй гоё дэмжиж, хоёр талын аав ээж бараг бүтээрийн бүх юм хийсэн. Тэгээ манай үеэлүүд аавын дүүнэр гэд бүтээр ерөөсөө нэг нь пижак авах, нэг нь палаж авах үүрэгтэйсэн. Тэгэл хоёул юмудаа л тэгэл босод бүх юм аягүй гоё болсон. Тэгээ манай хүн нэг будгийн бизнес гэдэг өссөн. Тэгээ би нэг гоё костюм бичиг байхаар нэг авахсараа давхуулчаад өмсдгөө ерөөсөө гэрчч байдгүй нөгөөх нь. Тэгээл би хүн нэг гоё бичиг чайцсан байгаад юм болохоо бичиг өмсчих гээл тэгээд өгсөн байхгүй. Тэгс чи нөгөө чигээл булцаар уулал яадсэ. Тэгсэн чи амар будаг болгоцсон. Нөгөө будгийнхаа юм дээр. Тэгээ хайр юм миний амар хайртай бичсэн чи өөрөө нэг өмсчихөө гэхдээ тэгэл би угаасаа очиад будагтаа зурлалтал тэгэл чи будаг болчихж байгаа байхгүй юу. Тэгээ тийм заа тэгвэл одоо тэгээ зүгээр сулгацсан юм шиг. Ээ одоо хамгийн сүлд оо амар гой болцоо болсон ш тэгээ. Тэг манай компьютер миний төрсөн өдрийг хийгээд тэг төрсөн өдөр дээр би тээр бүр зориулж би биендээ зориулж хувцлаад ингээд бүтэн өдөр чи амралтанд тэмдэглээд амралтанд цуг байгаад амралтанд хоёр очиад ирсэн.
Би ээжигээ болохоор ингэж боддөө. Намайг манай ээж аваар амар гангалдаг гэсэн. Бүр ингэ л өлгөөтэй байхаас өсвөлөл би чинь бүр яадаг яадаг гэсэн чинь базрын тэгдэг гэсэн. Тэгэл ээж намайг 4 настай хахад ээж өрөж ирмсэн байж ч тэмэрч явдаг. Гадаа тоглоулдгүй. Гадаа тоглоод кичээлд яваад ороод ирэнгүүт ингээд гэлцрийн төрхөж өгөө тусанд оруулаад ингээд мород битэр бөмбөд л суулгачихдаг. Ингээд битэрийг л амар гоё юм. Аста шаазан шиг хагарчих. Тэг ингээд жоохон л их юм бол хагарна шүү дээ. Авч явсан байгаа байхгүй. Тэгэл одоо би бодтой. Эргээд бэжигээ яг тийм байлгаа. Ээжигээ гангална. Тэ ээжтэй гоё хувц авч өгнө. Ээжигээ гоё газраар дагуулж явна. Ээжтэй гоё юм өзөөлнө. Тэгээд одоо нэг ааваас ашиглаад бас эмгтэй хүч ганцаардаг шүү дээ. Хүн л юм чинь тэ. Тэр болгонд нь бас үргэлж хажууд байж чадахгүй. Тэгэл ингээл яг өөрийнхөө цугалах, өөрийнхөө баярлах, амрах цаг болгонд ээжтэйгээ цуг яолт шүү дээ. Манай охин бид гур. Манай охин ч гэсэн надад нэг удаа тэгчихсэн. Бистэ яг эмээгээ таних яадаг шиг би яг таних тэгж гоё хувцлаа авч гангалж явна гэдэг хөшөрсөн.